Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2018 оны 12 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн эргэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэлүүдийн хэлц хэсэг асуудлыг Улсын хурл 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж төслийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын хорооны 2019 оны 4-р тогтоолоор дээрх хуулийн эсвэлүүдийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаан байнгын хорооны хуралдаанаар хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлт гаргах үүрэгтэй ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Бэ Батэрдэн, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Оо Баасанхүү, Элболд, Хэ Нямбатар, Цэ Цогцолмаа, Яас, Санж Мето болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаа. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 1-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн эргэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийж хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан төслийг хуульд нийцүүлэх, төслийн зүйл хэсэг заалтыг уялдуулах, ойлгомжтой томьёолох зэрэг саналыг хэлцэж дэмжсэн болно. Тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн эргэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эсвэлүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналуудыг нэгтгэн томьёолж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, тесэр дэлбэрэх бодис тесэлгээний хэрэгслийн эргэлтэнд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.